Хэрэглээний соёлтой хүүхэд бүтээлийн уралдаан зарлагдлаа. Ерөнхий боловсролын сургуулийн 8-аас 12 дугаар ангийн сурагчдыг урьж байна. Хүнсний бүтээгдэхүүнийг зөв хэрэглэх соёл. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүний И тэмдэглэгээний тухай. Электрон тамхины хор уршиг, түүнээс татгалзах тухай. Усны зөв зохистой хэрэглээ, усаа хэмнэх тухай. Эрчим хүчийг хэмнэх тухай, эрчим хүч, хэрэглээний соёл. Цахим орчин дахь аюул эрсдэл, хувийн мэдээллээ хамгаалах тухай сэдвүүдээ сонгож бүтээлээ бэлдээрэй. Бүтээл нь богино хэмжээний кино контент, аним, иш дор, постерын хэлбэртэй байж болно. Бүтээлийг 2023 оны 5 дугаар сарын 24-ний 20 цаг хүртэл Facebook-ийн 60 цэг мн хуудсаар хүлээн авна. Шилдэг 3 бүтээлийг шалгаруулна. Шагналын сан 800 мянган төгрөг. Хэрэглээний соёлтой хүүхэд бүтээлийн уралдаанд идэвхтэй оролцоцгооё.